нэг анхныхаа бас хүүхдийг гарах гал Америкт битүүр чинь очиж байгаа байхгүй 14 хоног очиод тэгэл нэг оюутан байсан машин шинэ байр майрн байгаа гэл битүүр яг хоёулах наа тэнд очиод өөр стейт руу нүүгээл юмнуудаа ачаал гэдсийн сойхоо тэгэл өглөөр чи бол 10 хэдэн цаг явдаг үлээ 13 цаг мод машинаар яваал тэгэл яг тэр үед ингээл харж ирсэн байхгүй тэгэл тэр үед л яа чадлтай эмгтэй биш үгээл нэг хайр үрж исэн. Тэгээ гөрх ингээ юм хийхгүй ингээл нэг тэглэж инглэж хэхгүй тэгээл тэр чинь нүг аамар нүг цас мастай. Тэгээл нүг алтарч малтраал. Манай энэ чинь мэдхгүй джип байгаа л гэдэг юм. Тэгсэн нөгөөтг нь хүлэгтүүлсэн нөгөө дөрвөн дугуй, хоёр дугуй гараа мацдаг гэж машин байдаг шүү дээ. Тэр тэгсэн чинь жижиг нөгөө тэгван гээд Volkswagen машин байхгүй. Алтраал болж өгдөггүй би бүр гайхаад тэгсэн чинь хөөх юм. Нөгөө уртлаараа мацдаг юу авцсан тэгээ цас мас нь сууж муугаал. Тэгээл тэгж яхад бол их нэрийг аамар чадлтай хүн байна гэдэг бүгд хараад хайр үржүүлээ. Би чинь тэгээд амтай. Би яс амиртэй нөгөө зам амдаа зогсохгүй шүү. Тэгэхгүй бол айгүй орой хэцүү байхгүй юу? Эрт гараад нөгөө гэрэлтээд машинаар явчаад хурдны замаар ч ингэсэн. Явчвал надад амар байдаг байхгүй юу? Тэгээд нөгөө үүр цайхаас өмнө гээс гарангуйтаа ингэдэг өдрийн өртэйгаа тэгээд орой болохоос өмнө зорсон газар очил зүгээр. Тэгээд би чинь бүр бараг чиг юм боолохгүй яах вэ? Бичих хэрэгтэй. Манай 10 дэх цаг. Тэр үед л надад амин гой дурсамжтай байдгийг. Анхны хүүхд гарахじゃа процесс бол ер нь амин. Хоёулахнаа тий. Хөнгүү газар тэгэл яг хин бэ гэдэг тарын тамжаамж тий. Тэгэл сүүлд сая ахад Америкт очиход битүүр өгөнд яг тэр нэг хүүхдэд төрүүлсэн Мишиган Grand Rapids гэдэг хот үүдий. Тэнд очие гээл тэгэл бас нөгөө очиж чадахгүй тий. Хосуудтай зөвлөхөд бас нөгөө тэг юмнуудаа ингээд те гүрий чаг гаргараа тэгвэл заа ингээд ч юм биш үү тэгчих юм биш үү чинь хоошоо тавьчихсаар агаа тэгэл гоё тэгвэл одоо юу н тэнд очих юм бол айгүй гоё дурсамжтай байхгүй очдог дэлгүүр дээр очивол те эмнэлэг дээр очивол тэр гудамжаар очивол нөгөө байсан яасан байшингаа харж мараал тэг юм бол нэг хэдэн жилийн дараа 6 жилийн дараа те очих харах юм бол үн гоё л байсан тэгсэн чинь тэгээд ярьсаар агаал короно гараал тэгэл тэг ер нь одоо ингээд ярианаас ингээд зөндөө бас хосуутай ингээд ярихаар Танд ингээл дурсамжил яриад байхгүй хосын харилцааны хамгийн гоё байсан гэхээр чинь ингээл тий Тэр энэ хосын харилцаанд энэ дурсамж бүтээг хамтдаа байхтай гоё дурсамжуудыг гэр бүлэрээ байхтай дурсамжуудыг бүтээн гэдэг чинь ерөөсөөл бидний амьдралын утга учир юм шиг санагдаад байгаа юм. Яг нөгөө мэдээж анх Монголоос ичихтэй чимдааны хэрэгэлсэн багш тий Тэгэл тэнцэнэ хүүхдөөл гэдэж хавас хэсгүүлэл ингээл зөндөө хоёр талаас хичээгэл тэр талаасаа нэг яриач хуваалцаач тэр үед одоо Тийм гэр бүл болж байгаа байхгүй тийм. Тэр чинь юм аахгүй юу? Цэцэг чинь нэг Америкт урт нь байжсан болохоор бас бид хоёр чинь бас яг хоёулаа байсан газар болохоор шүүс. Бар шив шин газар бол биш. Гэтэл аа няаж ивэл яавал одоо яах вэ гэдгийг мэдсэн байгаа л да. Тэгээд тэр үед чинь цэцэг чинь хажуугаар нь ажиллаж байгаа байхгүй юу? Нөө цэцэг чинь Америкт хийжсэн хипач гэдэг тоогоч ажиллаа хийдэ. Тэгээд цэцэг чинь ажиллаа хийчихэж байгаа байхгүй юу? Тэнд тэгэл өглөөний өглөө баг 9-д гараад орой баг 11-д орж ирсэн. Тэгэл би ингээл бүгдтэй үлээл сууж гизэнтэй жирэмсэн. Тэг хөөх хөөх мөс хоол моол тийм. Манай чи хоол доо моо. Тэгээ YouTube-с харж байгаа л нэг хоол моол тийм. Тэгээ бүгд нэг наплаа хийцэн. Тэг царай муутай маа. Тэгтээ гой амттай ингээл юмнуудын малка цолтгох нь тэг зодцсан. Гадаа байгаа чи тэг нэг малка цолтгох баг хийж тээ. Тэгэхгүй ингээл бүр ингээл малка амттай ч юм уу яацсан бүгэн. Тэгээ гой амттай гэв. Баялын үгчиг хоол байл торт байна даа гэж. Тэгээ бүр ингээл асгаа хийцэн болоо. Тэгээ хууц мууц гой гой хоол моол хийцэн байдаг. Тэгээ тэр бол гоё л юм. Тэгээ л ажил дээр хоол моол идэхгүй газ ирэл. Тэгээл аамаар иддэг байсан тий. Тэгээ нөгөө хүүхд байхгүй шүү дээ. Хүүхд идсэнтэй нөгөө тэгээ бид тэр чи хийх юм байхгүй шүү. Тэгээл амралтын өдөр хоёр өдөр амрын тэгээл тэнгууч нөгөө одоо Монгол дайрын өдөр хаагийн даас гээл манаж магаш тий. Монгол үнтэй тэр чин амир хамтдаг шүү дээ. Тэгээ чи ингээд төмпөн төмпөн гөр нэрч байгаа. Тэгээ полис гээд нэг сонир нэвтрүүлэг үзэн тий. Копса. Копс ч илүү тий. Тэнгууд нөгөө цагтаа нар ингээд харт амигч юм барьж маягаал. Тэр үзэл айгаал өдөр. Тийм бид бахтар юу балай хийх гэж тий. Тийм үзэл тэгээд яагаад. Тэгээ би чинь тарглаад манай энэ чинь тэгээ тарал тарлж ирсэн нэр адилхан жинд очдөг байхгүй юу? Алын дөрөн мөр боллоо. Тэгээд хайж. Тэгсэн чинь энд хүүхд тасч турчдаг би байхгүй. Тэгээд ер нь хэцүү болсон шүү дээ тий.